Эй, ёо, юу вэ цаана guys? Тийж байна. За, өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. Одоо маш олон хүмүүс надаас асуусан хувийн чат, комент гэх мэт юмнуудыг бичсэн. Bad guys at school episode 3. Тэгээ episode 2-ыг хараах үед амжаагүй бол яг доор description хэсэгт Alinx-ийн YouTube channel-д орсон байгаа. За, тэгээд өнөөдөр хэдүүлээ chapter 3-ыг хийх гэж байна. Тэгээд өнөөдөр ямар ч гэсэн хэдүүлээ. Аа, салхиудлаа өргөжлүүлэн улам гой гой юмнууд хийн. Тэг өрднөх юм дээр бол ер нь сургуулаасаа нэх гараагүй. Одоо сургуулаасаа гараад ойр орчимтойгоо танилцъя гэж бодож байна. За, тэгээд өнөөдрийн бичлэгт маань Alinx ах маань оролцож байна. Тэгээд бичлэрүүгээ орцгоё. Зөв, за тэгэхээр ямар ч гэсэн характер сонгоё гэж бодож байна. За, энэ багш нар лөө хэдүүлээ орно гэдэг өнөөдөр биш. За, би өөрийнхөө өрдөн бичлэгтэр харсан өөрийнхөө характерыг авлаж байлаа. Тэг тэг. Би бол тэр үрэл нөгөөдгөр аав. Өөрийнхөө нөгөө нэг Mac-тай авчихгүй. За, та хаагур байна. Би бол спорт залд угаасаа төөдөг. Спорт залд. Би яг сургуулийн main door-дэр байна. Гэж хоёлаа яг ингээд гэрээсээ гарч ирж байгаа бол сургуультай машинаар хамт ирж байгаа болж. Зүгээр тэгж явж үзээд байна. Маш гараад. За, хойлонгийн гэр болохоор. За, хойлонгийн гэр юм зөө. Таан нь. Би яг мейн доор дээрээс би яг сургуулийн хашаагаа. Аа, харж байна. За, харж байна. За, нааш. За, энэ манайх энэ таатлыг танах зөө. За, тэгээ. За, оо мөнгө. Гингөө зөө мөнгө олч тэгээд. За, ингээл өглөө ослоо. За, хичээлд явлаа, гарлаа. Гараад ирлээ, ээлж нах байдаг бай. Гоцорлоо. Хөө, сэрэрэ, сэрэрэ. Хичээл явъё. Манай байшингийн гадаа, гадаа өрөө дээр, гадаа өрөө дээр. Ээ, цонхроо, цонхроо чулуу шид юм уу? Ирсэн байна. Оо. Харж байна. За, за, би яа гэх шорт өмсөдх юм. Хорлоороо гоцорлоо. За, за, хойлогээс машин цугаад, машинаар явъя. Хичээл тардсан уу? За, тардсан. Аа, юу вэ? Одоо орч хийнэ. Сууч болчихно. Би сууччихгүй. Тэгвэл ардаас дагаагүйгээрээ. Чи наа мөрөгчлөө бай. Дагаа хойлоо яг хоцорлоо, хоцорлоо, хоцорлоо. Энэ хүүхдүүд хамаагүй ээ. Оо моо. Йоо. Оо. Чи бүр зүлгэн дээр гიშгээд биш ээ. Машинтаа яваад. Би хоцрох гээд байна ээ. Оо наа. Би хоцрох дурггүй. Би бол үнэхээр цагийг сайн барьдаг. Йоо. Оо, машинаасаа бүлтэрчлээ. О, машин дэлбэрлээ хөөе. Е! Е! Йех. Цагтаа нэр хийж гинэ. Cops are coming. Аа? Тас таалай эцвэл. A few moments later. Бич та яд бич сургалт бич би танд аквал аваад очив. Оо, ямар удаас хэлт юм бэ? Гэтэ манай хүн бүр амар уустай гайс зүгээр усан дотор нэг ч амьсгаа авахгүй ингээд сэлэл хэдэг нац. Тэгсэн одоо шууд аквал өргөн аа. Нааш аквал мнаш хөрөө дэр. Чи нөгөө нэг битэри ундаг далаад байна уу? Үй, цагтаа ирсэн мэт юм таараа. Харин тийм сая cops are coming гэдэг. Хойлоо машин шиг байгаа. За, бэжгара, бэжгара. Бэжгара. Оо, энэ цагтаа гэдэг зэгцэл яая. Оо, би нөө юу яаж болдгоо мэш. За, тэгээ бэж. Би нөө jet унаад очлоо. Энд акулаг энд ингээ хайчи. Цагтаа. За, хойлоо цагтаа нэгийг үзэж нэхий дэйлээ тайлна. Аа. Гү гү бэ. Одоо зүгээр л зодтолмаар ин. Би нэхий дэйлээ өмсдгөө цунаа. Аа. Шорт. Гэтэ би нэг ойлгох. Би шортыг яасан шүү дээ. Улан дэлгүүр явж байгаад бэ. Шорт аяа гэсэн чинь явч явж байгаа би нөгөө амис бандажны хэсгээс авсан шүү дээ. Арай, над би мэддэд байсан юм аа. За, би мейн доор дээр байна. Би бол сургуулийн үүдэнд байна. Цагдаагийн машин байна энд. За, наа цагд хойлоо цагдаагийн машинаар явж үзье. Хөөе, энэ цагдаагүй гэдэг нь энэ цагдаагүй. Наа цагдаа чи анхааруулсан гэдэг гэрсэн надаргүй. Цагдаа, цагдаа, наа залууч шин. Наа залууч шин. Ой, та бүр ийм муухай яг яг ингэ мэдсэн юм аа би. Цагдаа, наа чи исто муу хөөхтэй лээ. Наа тавраа дөө. Цагдаа. Энэ машин цагт. Яа надаа надаа бэрдэ, надаа бэрдэ. Цагтараа, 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 цагтараа. Надаа бэрдэ. Цагтаа би тэнд бариад өгье.
Цагдаа энэ байна. Та мэдэж мэдэж. Цагдаа машинда суучлаа. Би цогтлаа цагдаа. Би чи би цагдаагийн машинаа нэг унж үзмээр байна. Оо цагдаагийн машин нэг унаад үзсэн. Оо цагдаагийн машин үнэ nice. Оо шинэ цагдаа үйл мэддэгч шалтгаанаар алга болчихлоо. Цагдаа үйл мэддэгч шалтгаанаар алга болсон. Оо цагдаагийн машин. Зогсож байгаа шүү дээ. Би сууж болох юм үзье. Хамт. Чи бити буугаарай. Я. Оо, санамсарго. Яго. Аха. Арт юм бача. Сууж оч. Сууж болохгүй штэ энэ. Оо, яа, дэлгэнсэн штэ. Оо. Оо. Another one. Өнөөдөр юм штэ ингээ хоёр удаа. За, оо, таллаа эсрэй. Юу таллаа вэ яач вэ? Имлэг төрөөд өгнөөс. Би арай гэсэн нэг далайгаас гарч ирсэн чи буцаад орчихгүй. Та бүр эрээр зүгээр машины ганц хоёр цохол тэгэл дил. Төмөр нудраг. Байл янгс гэж сонсож байгаа. Чи цагдаагийн машин өртлөг ганц хоёр цохолол дилбэрчдэг надсан. Арай арай. 2000 years later. Биш түрүүний цагдаа ингэ тайцсан юм болоо. Стоп мэдгүй. Тэр цагдааг бол наалах юм да. Сургуульч нар машин дэлбэлээд цагдааг дуудаж үзэхүү. Тэхүү. Тэхүү. Ингээ яах вэ чи? Би энэ машиныг унаад сургууль руу орё заяо. Сургууль дотор орчоод аа сургууль дотор орчоод дэлбэлээ. Тэгээ цагдааг дахиад ирэхгүй үүсгэ. Харэ. Тэгээ. Хойло зүгээр цагдаа нараар наад чи гэдэг юм уу тест. За зам 50 зам 50 түүний ландар югаар дутх юм. Юу? Сургууль руу орчдээ. Өө чи сургууль руу дэлбэлэх үү? Харин тий сургууль руу дэлбэлж хэмжиж байгаа. Наран тавьж. За парк паркинг. Оо бэ чи юу ната юу авахгүй юм бащтай. Динамит авах. Ната байгаа, ната байгаа. За бэлнэ. Тэгтээ зөвхөн оо хоохтой уурчлаа хичээлд орлоо. Аа. Арай ш юу. Ой, за болчооч тээ. За. Гэтчих би энэ илгээ тэмрээдгүй гэдэг. Өчтөр арай ч байгаа бууж байсан. Ой, илгээ. Илгээ. Би ч би нэг илгээ. Нөгөө ундааны юм шиг. Оо, энэ биш. Йоо, за сайхан ундаа угаад сайхан да. За, бидэрлээ шүү. За, чи за, би ч алдаад таа. За. Бидэрхүү. Йоо. Өчтөр машин чи дэлбэрсэнгүү. Динамит дэлбэлчихэд чинь дэлбэрдэггүй наац. Ее, энэ ардаа. Ханы тавирмаар бүгд унаа нь. Эдэ, маш хойло энэ зодё. За, дэлбэрлээ. За, маш дэлбэр шүү. Йоо. Hello darkness my old friend. Цагтаа. Цагтаа. Энэ хойлоог барахгүйгаа барахгүйгаа мэдээд бүр ирэхэд байла. Өө, ямар гоё утсан. Би чамаа шидэхгүй. Чи яа, би чамаа шидмэрэг байна. За, энэ дээ ингэ усан. Би сай би сай далайгаас ирсэн. Би далайгаас ирсэн. Таник л миний хүн өргөж дийлэхгүй байгаа юм да. Зайлаарэ. Зайлаарэ. Тэр ийгэ дараад өргөж чадахгүй. Энэ үнэ арчаагүй дураака илгээ барьчаа. Илгийн гар шин зэрэг. Миний илгийн гараа. Агаа нь бол чам ингэ. Оо ядтарга. За энэ шээ. Оо бүр тэтийн замаар танилглаа та. За цаана хөрөө. Хэлээ. Энэ оо энэ манай гоё гар. Энийг аваа гарна. Энэ буцаад ороод ирч байгаа юм. Наадга чин нөгөө нөгөө ус руу хийж үсэх үү? Ямар ус? Яа нөгөө нэг. Йоо. Оо санамсаргүй. Наад амир амир гэм чи өвтэй. За тэгээ. Нөгөө нөгөө. Аа эдний нуур үүдэг тийм. Тийм нуур ч гэж тийм. Миний морины нөгөө нэг. Сүүд гоцоодаг уу? Тийм. Энэ эпизод 2-ыг үзээгүй хүн бол гайхаж байгаа морины сүүд гоцоо юм чи. Тэгээ гогрэ. А бүхэн минийх рүү орж иж үзсээрээ. Би 2-ыг морийг унаад морьтой машин уралцсан байгаа. Тэгээ тэрх бичлэгийг хэрэг үзэхийг хүсэм бол Айлингс хаан чанал руу ороорой. За. Зайл. Шитц. Уй. Машин дээр тэр доош амдриадах юм уух та. Энэ ямар оо энэ аль хэдийн үхчихсэн юм бэ? Би яач ва? Сэрэрэ. Яа. Босараа. Миний хүн газар хөвтөл юм. Ой. Алдараа харай. За гөгшөөн сэрээ. Эйт нахыг басгатаа.
Өө нөө хажуудлаас бацаан бүр байхгүй боллоо. Өө чи оронд нарсан юм шүү. Хөөе. Басаач ээ. Зааж ара. Би чамаа гаргаж авнаа. Тийч тийсэрээ. Өө миний хөл хөвөөд байна. Миний хөл дэше хөвөөд байна. Зааж ара. Би очиж байна. Би яаж байна? Имхтэй хүний 3 цагийн зогсолт хийгээд тах шиг байна. Дээ фуути юу? Яагаад энэ? Өө сэрцээ. Та сайхансан уу? Үгүй. Яг хэлээш би. Тийм үү? Яг аа. За та юун дээр үзэрээ заяа. Миний бичтийг орохоор үзсэн биш. За тэгээ би подкаст олдгоо тийчээ. Өө. Би гэрлэгээр овцсон ус чий. Манай гэр хаана нэ энэ чи. Одоо ингээд орд хаалаараа подкаст олоо гараад. Хүш. Би подкаст олдгоо. Танай байсан чи бүгд юм шүү тий. Тий манай агаалах. Энд чи тэлбэрлэлт турштай. Өө чи тэр цааш хардаа. Цааш хардаа. Цааш гэж хаша. Гада гараад дэр гараад дэр тий чи. Нааша гараад дэр. Өө энэ юу ногоорс юм болоо шүү та. Унгцаад унгцаад яг хаалга нар ингэж унгадах тий. Ой. Хичээл тарцсан сургууль авъя ой. За сургууль буцаад орох уу? Үгүй хойлоо нэг юм юу орё. Сургууль татрах бол одоо ойлгомжтой. Нөө нэг дотор байр орё. За тэгээ. Эмгтээчүүдийн дотор байр руу ордог ерөөсөй хоёр л хүн байгаа. Тэр нь хоёлаа. Ирэхтэй хоёр хүн л байгаа. За girls руу нөрөх юм уу? Boys руу. За хоёул анараа л орё. Эхлээд girls руу нөрөө. За энэ аль нь? Энэ юу нэ? In girls. In girls. Эй, ахтууд. Ахтуудаа. Бид хоёр гадна талаасаа эрэхтэй ш дотроосоо. Энэ онгохгүй нь уу? Бид хоёр гин шүү чи өөрөө наа. Арай. Орхо ингэж нэр тахирсан юм. Энэ онгоод гэнэ атс. Хөөе. Энэ хаас онгоод готтаа зэ эмхтэн өн цохоод жаах тий. Оо, Америк тог мөхтэй. Хоёр давхар. Хоёр давхар. Оо. Өрөөнүүд нэг хаалга болов. Ингээл болоо. Оо би чамайг л яачаад тах яаж ах би би аль наа цонхоор шидчихээ а цонхоор шидчих доош шатар буухаас залхуур оо он шид хэлээ ой би апдейт та тэник шууд бич би тэник одоо шууд лифт цайша войс руу оруулна заяо оо энэ хагардгүй юм бай арай чи болоо ой яа оо Энэ нь тэнгээд ахтаа эргэлээ зүгээр ингээд цаашаа чи тор ёо бралла энэ 33 тоот хаалгаа нэ я намаа оо бачаа намаа чамаа зөхөд энэ даваачлаа оо энэ үед юм яг үеийн хаалга онгох нь надаа энэ хоёр яг даалгавар хийх гэж зогсож чи энэ хоёр үеийн онгох нь шүү дээ харин тий аль энэ энийг яг хэлнэ чи найшра Яса нартан. Яаж байгаа юм бэ тийжээ? Яасэ. Энэ одоо нашаар. Нашаар та энэ араа. Хаа сайгу чиний нос. За эрэ. Энэ ер нь л явъя. Ингээд яасан гой өрөө үү тий. Сургуулийн дотор байр. Гэтэ нартаа эрэгтэйчүүд гэсэндээ ингээ хогн шууд эн чинь. Ийм байж болохгүй юм аа. Энэ чи цус нөхөх юм уу? Чи цус нөхөр. Мэ цус гайгүй тий. За за. Зя. Энэ цонх нь онгоохгүй хамгийн тэнэг нь. Харин тийм үнэ. Ямар алттай. Энэ өөнөө галлагад өртөж магадгүй гэж шууд сум нэвтэрдэг юу байх шиг байна. Хүш. Энэ машинуудыг бөөнд нь тэлбэрлэж яадаг бол. Холио яа. Голын хоёр машиныг зөхий. За тэгье. Эсвэл. Өөнийх утаа гарч байна. Чи ямар Оо чи чи Cops are coming. За одоо чи гээлнэ хоч овчроо бай. Цагтад овчроо. Йоо энийг машин зүгээр хөвчээдэг наац. Цагтад та овчроо болно. Би яшиг гээлнэх энэ хогийн савд дотор нуугдлаа та наа та. Цагсуулаа. Гүгү нашра. Оо ээлсах энэ арда. Юу вэ? Чи Йоо, ей. Бүр наа брэмэр тий. Би цагтаа гинүгэр дээрээ очлаа. Чи алдсан уу? Гүгү. Эд нэг нэг хүрээр хойлын цагтаа хоёрын эсрэг нэглий. Цагтаа анаа. Чамраа гүгү. Намайг дагаад гүгү.
Аа дагааг өгөх ядраа те. Аа цагтай. Та цагтай хэрэг дагаагүй ингээд. Оо. Та бич та хөрх амтник бэ чи яхаа таган би. Ёо. Алиа буулга. Буулга би буулгамаар байна. За нааш шил. Хойло хайрцаж тоглоё. Цагтай хайрцаж тоглоё. За шидэрэ. За барай даарай. Оппа. Алиа оппа. Оо бэрч чацаг. За тент нэг байна. За одоо би тань руу. За би бэрч байна. За. За алиа оп. Оо, за манах нэг оно. Йоо, бид тэр үсэн. За би чи ингэ заа ёо. За, би чи чи би энэ хашааны цаана гарья заа. Оо, за. Атав цаар цагтай хашаа давал. Хөөе, амьдрал дээр хэдүүлээ цагтайг болоод хүндлэх хэрэгтэй. Тогтоомонд энэ тогтоомонд ялангуяа цагтай хүнд хэрэггүй шүү. Манах амьдрал дээр оо, давхгүй энэ дурак чи. Оо, за би ингээ хоёр оно. Хөөе. Атла энийг би хүчээр давуулна. Май. Давуулсан шүү. Хөө энэ чинь үү? Амьд бүх газар оо. Оо энэ чи бурхны оронд шууд явчихлаа бай. Замбраа л гоо. Би нөө дийлдгөө энийг давуул. Би ч ээллэх танаа нэ бич би энийг жижигхан бацааныг үзээтээ. Хөө. Даваарай. Оо энэ давж болох л гэсэн нь бол. Давцсан биз дээ. За нааша буцаагаар хичээлэр нь оруулаа. За бараарай. За. Опна. Оо би энэ давсан го. Давлаа чи. Оо. Дограад энэ. Харин цайны цагтай юм юм болсон. За давлаа. Оо энэ үхчихлээ. Оо. Оо. За хойлоо тэр цагтайгийн машиныг очиж дилдлээ. Цагтайгийн машин байна уу? Оо байхгүй нь. Оо машин байхгүй. Оо энэ цагтаа нэрээ. Яа. Оо хойлоо нөө ганц байсан цагтайгийн авичаад ягаач. Ганц байсан цагтайгийн машин хотод байсан ганц цагтайгийн машин дилд. Тийм байна. Энэ бүр ямар гоё хэл нэх. Наач доош бүгдэртэй. Хаа чи ханаа? Нис. Яг сургуулийн үүдэнд. За. Одоо бүр наач бүр даварцсан юм байна уу? Хөө. Би тэгсэн чи энийг хоёр бацаа энэ эмгтэн явдг нь. Оо sorry. Оо. Sorry. Оо наач бүр амар дэмжтэй юм байна уу? За байли. Хөө. Ахиад хогийн сабаг болоо. Хэд хогийн сабаг байвал хоорно мөргөлдөж үзүүл яадаг бол. Хоолны. Хөө ахиад нэг олчлоо би. Ахиад нэг олцсон. За окей. За мөргөлдөө. За би цусаа нөхөт хий. Чи юун дээр цайны газар байд дэр. За. Биш хоёлаа ер нь хичээлтэй суух хүмүүс үгүй юу? Ингээ хичээл харахад л агаа нэрдэж штэ. За за. За манайх их эмдэр дээр бол ийм байж болохгүй шүү. Тоглоомн дээр л ингэж бол. За. Өөд өдөөс. За билнэ. Билээ. Билээ. 1 2 3 яда. Уу. Элүү. Йоо. Яад вэ? Яад вэ? Яа, манай муухай царайтай залууч үнэхээр. Яа чи наа чи. Ой. Йоо. Яад. Йоо. Би нөгөө хогийн саврага өөрөө орчлаа сүлдээ. Лээ. Хачу. Оо би агийн савад чилээ би нэг завсар байна. Хогийн сав. Хогийн сав. Яа наавт байна уу? За за хогийн савыг хаяа хаяа. За хойлоо энэ хоолор байлдий. Би нэг амж болд юм уу хоолыг? Оо болд юм байна. Баа. Йоо. Жийц. Уу энэ натра хоол шидэж чинь хэлнэх. Наа бацаач сайн натра хоол шидсэн. Чамруу юу? Аа. Ти. Надаа тэгсэн хоол гацсан. Ий. Энд тэгэд энэ хоёр хоорондоо цотлоод байна. Имлэг Израил. Хүш. Энэ хоёр хоорондоо цотлоод байна. Энд чи биш юм уу? Биш ээ. Би имлэг төрчөд одоо. Чи өнөөш өрөдөр гэлцаарэ. Энд тэг хоёр буцаа хоорондоо цотлоод байна. Гэхдээ яг чиний хөлбөр энэ буцааг зодоод байна. Энэ нараа. Удаараа. Тэр. Тэр авто байж байгаа. Коин. Ачаа одоо цохон. Ий. Э, болчих. Би яагаад унчих юм? Ой, суугаад байгаа нөхөр басаад дэр. Йоо. Үе намаа зодоод байдаг наацаа. Ой. Йоо. Энэ намаа зодоод байгаа нөхдүүдийг энэ станаас зайлвал бай. Хөөй. Чиний бүр ямар аваа. Наа чи намааг алчлаа хөөй. Алчлаа.
За энийг хорвоогоор зайлуулна. Алийн нүүр бацаано? Алийн нь, алийн нь. Танаас гэс бүр. Гэс бүр. Өч чи биш тээ. Энэ чи чи намаа яаж алч? Ой. За мөнгө нь мод бидэж аав. Энд чи юу вэ? Аа надад чи шавах гэдэг нь юу? Өө намаа заодод надаас. Маа. Йоо хаатар ямар эмэр дэмэж орд юм бэ? Харин тээ. Энэ нэг даалгавар гэдэг нөхөр өштэй чи. Чи энэ галтгоон дотор юу хийж байгаа юм бэ? Галнач аа. Йой. Оо энэ ямар хөхтгөө. Ямар хөх дургу хөх дуртай хүн ч гэж байгаа байли. Энэ мөг чи нэг за. Хайд өөдөө дэсэн чи. За 1 2 3 и. Оо би он. Чи надад хоол надад нас. Алгалчлаа. Ёй, энэ боцаа над руу. Ёй. Эл хоолоо хаалаар байлнаа танартай би. Чихөө. Энийг яаж, энийг яах вэ? Манайхаа бас л амьдрал дээр хоолоор тоглож болохгүй. Гэхдээ тоглоом дээр болно. Тоглоом дээр бид яах вэ? Энэ сайн над руу хоёр удаа хаалж хийсэн байж би энийг янзлнаа. Энэ хоги самч хэмэ. Хоги самч чамд. Чудаа. Оо, ардгүй над цай. Айл би ч ихэд үзье. Наадгаа чих. Боо орхгүй. Өш ээлэн хойд наадгаа чи сахс. Энэ дэдрээр сахс тоолох уу? За одоо би шууд 3-аас копи. Оо орсонго. Аа чамаг шидэ. Айл. Оо орсонго. Оо орцоо. Корона. Оо. Оо орсонго. Оо ин. Үн тэгээд энэ охин чи ягаад охин шидсэн юм бэ? Үн инстра байгаад. Эл нах та энийг бацааныг бэлэ би энэ бацааныг давуулах гэдэг үү тийм ээ. Ү. Хайчо. Ни чи аага явчих. Тэгээ хойд шинэ байна. Юу нэ автосны урд байна. За ишигш хаяа. За хоёлаа нэг нэг машин тоолоод авсан сургуулаас гарнаа. Хичээл тарсан. Хичээл хоёлаа өнөөдөр хичээлээр их юм сурлаа шүү айл нах. Энэ тэглээ. Машин дэлбэрлэх юм бол цагдаа ирдэг гэдгийг ойлголоо. Хүүе. Яа, юу болоод. Хогийн саваар би бинага мөрөх юм бол бас их дамеж ордог гэдгийг бас ойлголоо ойлаа. Хүүе, ээлнах бэж тахсач. Дахианы фарм бит юм бэ? What? Энэ яг нөгөө пассив санаад ороодох юм. Харт шин дахианыг авч болдгоо юм бэ? За тэгвэл ингэж авах гээд үзье. Бодчих нь болохгүй байна. За зүгээр болдгүй юм байна л да. За за хөөхий дахианаар байж гээд. Өчтөл нэг гэж бодсон. Наач юу вэ? Хөө. Е. Е. За. Энийг одоо яах юм бол? Аа би эгээ дараад байвал солон гин аль солонрах юм бэ? Йой. Нэ зүгтлээ. Айлуу. Оо ятрага ханас юм надад наадахч байхгүй. Загас орж байгаа юм шиг байна. Айлуу би JT-ийг инсталлач нис чаддгүй нөт. Оо. Загас орсаа. Ма миний хуу ядчихт ямар итгэвтэй гараа ингэ сарвж болтой. За. Бодолч хойлоо юу вэ? Стори. За айлын дэлгэр арай. Учи. За энэ бол нэг юм дэлгүр байт юм байлээ. Эйлнах энэ артлын паркинг байна хөө. Энэ паркинг нь машина тавина. Ахаа нэн. Машинтай дэлгүр лөө орж болохгүй. Энд паркинг. Ингээл тавьчихад ер нь болно дөө. Оо энийг юм таа яваа. Оо. Ой. Оо. Мэд чи хат мөргөл оо чи чи. Имлэг эзрил. Хүү энэ хүмсний хүмснүүд. Үй бас энэ юу нэрдэ? Э? За арай. Оо шоо дээд та. Үйн дандаа нэг боож бүтэхгүй юм стинки. Стинк бомб гэсэн өмхий бомб мом чичих шиг. What? Итрийг авд юмх та. Дандаа нэг болж бүтэхгүй юмнууд байдаг наац. Йой, за айлаа. За айлаа, тейлер дээр наач. Тейлер гин. Оо. Юм дээр нь. Үй. Ном сум. За та юмнууд энэ ап би дараа наваа. Юу вэ нөхшөө? Нөхшөө.
шаа мөнгө. Мөнгө энэ дүлий юм байна. А энэ нөгөө хоёул ангийн ашигладаг байсан юмнууд шүү дээ. За эдраас бүгд ингэж навчаа. Яг чи юм талсан биш дээ би. Туршна. Вуу. Юу болоод байна? За, нисэхтэй болсон. Нааша хараа түр. Тэгтээ чи надаас холоо гараа заяа. Одоо нааш орч. Юу яах та? Юу! What the fuck? Оо, эрэ. Оо, энэ тоглоом ямар next level тоглоом бэ? Машин энэ шатд юм болов уу? Аа, шатдг юм. Би ч хойлоо машин шатах гэж үзсэн. За тэгээ. Ге. Дэлбэлээ. Оо. Ой. Дэлбэр дэлбэрдэг юм байна шүү дээ, хэлнэх юм чинь бас. За. Хүш, хэл нэх нааш та. Тэнд нэг хоёр ангид дэлбэлсэн машин тэнд дэмжиж явж таа. Дараа. Эй. Хоёлаа л дэлбэлсэн байх та бодвол. Сэний машин юм шүү. Гэхдээ тэр чинь тэр цаашаа явсан юм шүү. Энд ирсэн юм уу? За, тэнд ирсэн шүү. За, энд нэг юм байна. За, чи би тэнгэр лөө явъя. О. О. Яг чи юу? Салют. Сайн тэр тэнгэр дээр яз хараг байсан. О. Оо, за түүл ингэ. За очлаарай. Би солиод биш. Оо, ингээ хойлоо энд. Юу байна да? Сруулт яа хойлоо нэг картараас нөгөө картараа нэг нэг солиод яваал. Оо, тэгье. Энд чи нэшн. Бид бол ингээ. Үгүй хойлоо өөдөөдөөс яолчаа. Өөдөөдөөс ёо. За тэгье. За. За яваалаа шүү. За нэг, хоёр, гурав, гурав, и. Йоо. Сургуулт бүр чи энэ хүүхд толгой илэгний өвчтө болсон юм шиг илгээ бариад байна. Йоо, энэ бол сургуулийн кабинет мэмнэт. Энэ яа гэвэл? Оо, ном сум. Йой, йой. That's hard. Йой. Оо, энэ ч бүр алд юм нээлнэ. Хүшээ, энэ тогоо чинь юу гэж юм? Буцаад яв. Гар. Гар уу. Яа яа. Хойло бэлдэх үү? Бэлж дээ ара. Чиний өгзгөн дээр ара. Шинэ миний бүксэн дээр. Өгзгөөс. Ато. Ой. Йоо. Чи амжихгүй шүү. Ямар наалтамхай юм бэ? Ядчих чам анахгүй ма. Уу. Йоо. За таны хоо өвдгөн дээрс наалтчих. Йоо. Сэтгэрэ. Йоо, би одоо юу вэ? Зара юм аа шин. Хүлэг хэрэгтэй. Йоо. Чи байж л та. За, баса тав. Энэ яах гээд байгаа юм бэ? Бэж би энийг юу явуулаа те. Хөөе. Энэ сургууль зоогийн газар би. ТЖ, ТЖ, бэж, бэж. Гар. Оо, мөнгө. За. Оо, ятрага. Яв найса. Хайчих заяа. Найса. Аураре, ой. Аураре. Оо, хөрти. Эн цүнх урагдлаа энэ газар. За байлээ. Өшөө юу авлаа? Өш бусны хойлонд байсан юмнууд аха энэ динамит юу вэ? Хойд тагач шорлог ихөө. Тагач. Тагач. Өш нэр тэгж үзье. Энэ хүнийг шатаахаар яад юм бол. Оо зүгтаад байд юм байна. Нас өдөр. Эй, таачиг шарна. Таач. Хөө, энэ ядчихд ямар гурдан гүдэг драк. Таач. Би урд нь замын тас хийгээ. За тийг хойлоо яг өөдөөс шарнаа ч. Арах гарцг болгоноо таач. Таач ажилласан бай. Энд гацсан. Энд бууж өгч явах шиг байна уу юм. Шарагдаа чи. Өөдөөс муухай хараа зогсоодох юм. Хөөш хойло өөдөөдөөс л гэж үтээ да. За тэгээ. Оо хойло гал тэтсвэртэй юм байна. Үу. Гал тэтсвэртэй юм байна. Хойло энэ сургуулиуд аль энэ хүүхдүүд хүүшээ энэ
Oh, Doraka. Хашааны цаана юу гэж яваа юм бэ? Цанаш. Чи хаана байна? А энд хүүхдүүдийг сургуулиар буцаад оруулж байна. Оо, тийм үү. Оо, сайн хонх дуугарцсан. Гэхдээ Доракод хонх дуугарчаад гэсэн. Оо, за за чи юу нэ цараач хэрэггүй. Оо. Бүш, хэл нэг гой санаа байна. Хойлоо тэр хоёр давхрын цонхоор хин ноомчтой оруулах үзье. Оо, гол. Оо, юу вэ? Йоо, хойлоо зүгээр хүүхдүүдийг зүгээр наадч яах юм. Оо, орсон гоо. Оо. Ээ, бүдүнэ, бүдүнэ. Э. Бүдүнэ, хичээл дээ. Оо, зая. Үгээрэд. Э, э, бүдүн. Э. Оо, энэ ямар ордгүй юм бэ? Оо, та ороо та чи. Наач нэг гоо гаграад нэг гоо урамтай орно зөө. Оо, яача. Атаач. Миний хашаал өөр тийш яваад. Атаач. Оо. Хөөе, нэш. Оо. Чад. Тэр. Оо, би оруулах чадахгүй байх юм. Оо, энэ ардаа нэл нэл. Оо, одоо намайг оруулах нь. Оо, та ингэж шидгэрч яаж? Оо, эмтлэг эсрэл. 12 seconds later. Би энэ оруулах гэдэг байгаа нэг өөрийг оруулаа. Оо, энэ бүр тэнглүү яваа. За, би танд хичээл заа. Хичээл номер 1. Оо. Оо, дабл. Дабл. За, даблаар ч оруулнаа. Оо. Ой. Оо, эмтлэг эсрэл. Тэгэдэг үү? Таагүй, та эмтлэг. Аль танаа чи хүрээд би таныг ийшээ шидэж оруулаа. Амар гой зоё. Амар гой ордогхгүй. Ой. Ёй. Чи оруулах чадсан гэж. Оо, та яагаад орохгүй юм? Чи бичлээ, бичвэр. Та бити тэнийгээд ээ. Бити тэнийгээд. Яг сонхроо норох гэхэлээ та өөрөө тэнийчээд. Юу гэсэн үү? Би нисч байгаа ордо яг юу хийж чадахгүй шүү дээ. Таны хөдөлмөч ингэ таван тийш тарад бэжий таныг оруулна би. Yes! Чадлаа. Яа. Энэ бичи би та хоёр давхрада бэжий. Та сая ээл өөрөө ороод дөрөө. Хоо! Алтхой да. Оо, яача. Энэ бол цэвэр пим байна. Оо, арай арай хата. Оо, энэ ара баха юм энэ. Ой, битэйрэнд хувийн ажил явж болохоор чи гарч ий. Я дурак чин. Гар. Ой! Эй. Очлараа хэлээ. Йоо. Энэ өрөөний сандалч сандалнууд нь бүгд эмлэг. Хөөш, хойлоо, хойлоо. Захирлын өрөөг хойлоо. Захирлын өрөөг дэлгэлээ. За тийг. Өө захирлын өрөөг шатаа. Гэвь энэ чи сургуулийн нэг давхарт ирдээ. Энд чи хэвээ. Юу болсон юм бэ? Оо, бүгд арилжлаа. А хойлоо нөгөө сая юу яагаад? Энэ хүүхд толгой илгээ тэрэл яваадах юм. Иста илгээ амт байна ингээд чамаг тэгээд байгаа юм шиг. За, арай шүү. Чи зэрдэг. За, тэгэхэд захирлын өрөөг хойлоорой гэж жоохон зураг зурь. Та зураг зур, би захирлын өрөөг жоохон халаагад жоохон хүүтэн байна бас. Ямар хүүт өрөө вэ захирлын өрөө. Э пар мар ажилт дэм үү? За, одоо янз бүрийн халуун бас. Та та хай шэмсэлэн тасалж гэдэг юм. За оо сан ханаар нь хэлсэх. За бат та бат. Йоо ямар хар ирэв бат. За одоо одоо хойлоо дэлбэрэлт эсрэл. За яаж яаж та гарч бай. Би яг өөртөө дэмэж авах юм шиг. Оо та. Чи бүр өгчнө үү? Үгүй цанхаар гараа явчлаа. Эсэ ой би буцаад ороод ирсэн цанхаар. Аа? Цанхаар. Эчээ. Вэ цасан өгч. Йоо. Та амьдэр амьдэр амьдэр. Чи би өгчтэй дат. Яа, бэд бойз зис рил гэх байсан.
чи хоёр дахь удаа гараад тэр байя. Хоёр батлч. Чи бүр хамын цаана яж хоёр ном сумар хоёрлаа би нэг анхаа. За тэгээ. Яг барьас өдлөхгүй шүү заяа. За. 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 Билэ. Ой, энэ ордуур юм баахан бацаа нар ороод ирвэ. Ой, энэ ёо. За. Чи аа, ингээ хурд спамд ч болдгоо биш те. Оо, аим. Хөдлөхгүй шүү. За. Хүш яга ондгоо юм бэ? Үе. Яй. Тө тим байл гэдэг. Яй. Йоо, энэ арт миний арт таа зүгээр уран зураг зурсан байдаг юм аа. Хүш энэ миний хүн дээр бүр 3 сум байна. Таних тэр хэдэн сум байна? Надаро. Алган дээр юу вэ? Энэ бахан хойно. Та хойлоо. Яй. Яй. Бэлт тоочгүй. Хойлоо зүгээр 0-ийн бөглөө гаргах гэж тоогддаг. Чи За өнөөдрийн биеийн тамирын хичээлээр байлдаж тоглохыг зорж байна бид хоёр. Гүцээ. Оо. Оо. Босхог гоо. Миний зүгээр онцох та зүгээр онцох та хард юм байна. Оо. Им чиг свэч. За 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 хоёлын бичлэг өндөрлөө та бичлэг маань цаг болсон байна. За окей. Йоо энэ тоглоом бүр нэрээ. Үнэн фан тоглоом юм аа дурак гэж. Фан цаашаа. За. Хойлоо. Өнөр та хэлнэ. Энийг та наваа дагаа яваа. Яг энийг ингээ дагаа дагаад яваа шүү. Юу. Очоо. Очий надаа дагаа яваа. За тэнгуй та одоо ингээд Та энэ үгэр Ой зүгээр зураг зурдаг наац Өөр чинь гоё юм чивэл Энэ ингээд хордуулдаг тий Энэ гоё өөр чий заяа Бүг миний гал дуус юм байна Юу бичих чам Энэ яг бичих чагааг нь мэдлээ. Алвэ? Өнөөдөр агаанх нь уран бүтээл шүү. За, ийм уран бүтээл гэж ямар юм бэ? Оо, го го го. Энэ гэрэл. Энэ гэрэл. За, зэник суг гэдэг нь энийн Б болгоод. Энийн S болгоод. Ингээс subs. Орд нь зунка. Оо, цонка. Яа, сок гэдэг ямар гоё өөрчлөлт вэ би. Би ч бас чадртай. Эйлх нэш та хоёлаа энэ сургуулийг нэг нэш. Ханаа нэ. Ойг уурдчаа. Оо, яах гээд. Оо, энэ арта. Бэж үү. Яг гэдэг. Агана одоо засчих заяа. За. Одоо арчээ. Бэж. Засчих зүр чиг инд. Эм юм би яг голгоо. Одоо шууд спамд. Пүлээ зүгээр тасны бүлмат цайшаа. Яа даа. Бача очи. Бача. Тичээ. Тичээ. Бача би нэг давхрыг. Чаач чо. Оо би сургуулийн газар дорч. Чи би газар дорч сургуулийн. Хи. Ой наад авч. Оо гараад ирс. Ой нартаа нууц доош ордог гэвэн шт энэ даа. Хаан сав тоглоо арай гэж нэг доороос гарч иржээ. Хаан буцаж олохгүй ганцхан ухсан. Хаан надаа хэлээ. Арай арай. Хаан тусгай хэрэгтэй хүмүүс л орд юм аа. Тэ арай арай. Э яах нь вэ наад маа битнэ. Яа.
Ёо, нэг давхар GG. Ее. За GG. За. Хаза бичлэг тусгай. Йоп, за тэгэхээр энэ хүрээд guys өнөөдрийнхөө бичлэгийг өндөрлөе гэж бодож байна. Тэгээд ямар ч гэсэн өнөөдрийн маань 30 минут бичлэг, 40 минут орчим бичлэг үнэхээр сонирхолтой байсан гэж найдаж байна. За ямар хордны Ferrari ажиллаар өнгөрч байгаа юу? Нэг хордон байсан гэж бодлоо өнгөрч байгаа шиг. Илгээ тэрснэг бацаан гүйжсэн тээ. Яа. За тэгээд өнөөдөр бичлэг сонирхолтой байсан гэж найдаж байна. Тэгээд энэ дуус хараа болоогүй дахиад аль нэг channel дээр дахиад episode орох болно. Тэгээд дараагийн episode дээр ямар ч гэсэн өгшөө болон хийж үзээгүй сонирхолтой өөрчлөлтүүдийг хийх болно. За тэгээд энэ цуврал маань дуус хоолоогүй шүү. Тэгээд аль нэг channel яг доор description хэсэгт байгаа намайг шатагаад байна. Description хэсэгт байгаа ороо subscribe дараад өгөөрэй. Тэгээд хэрэв миний channel дөнгөж чинэр орчихсон бол яг одоо subscribe чиг дараа тажилт нэг хонхыг дарснаар миний бичлэг танд цаг алдалгүй очих болно. За тэгээд бичлэг үзсэнд баярлалаа. Тэгээд дараа дараачхан сонирхолтой бичлэг рүү уулзцай. Түр баяртай. Тийж ойла. Peace out. Яй. FHP энэ хүний борч шин олно. Би завгүй. Би хичээлдээ суулаа тийж. За арай арай. Хичээл тарцсан альнаш хүрээд төрөл энэ хүний газ ус газ ат чи. Хайч уу. Би хичээлдээ суулаа. Та хайч уу. Оо энэ дэж. За атап явчихна. Ой. Ээ. Оо ямар хорт юм бэ? Чи нэг ото олохгүй. Нойл татрай. Вэлтер мохоо. За тэгээд дараа дараач хаан сонирхолтой бичлэг үзтгээй. Peace out. Тийж ойла. Бум шакалака.